Танд урам зориг өгдөг зүйлийн талаар ярилцъя. Та урам зориг оруулдаг зүйлээ мэдэж байна гэдэг бол Орифлеймтай хамт ажлын гараа эхлүүлэх шилдэг арга юм. Энэ нь таны амьдралд чухам юу чухал болох, шинэ бизнестэй яагаад амжилт олохыг хүсэж байгаагаа эргцүүлэх боломж юм. Маш сайн тодорхойлсон урам зориг нь таны урамшуулал авахад илүү төвлөрүүлж туслана. Энэ нь юу ч байж болох бөгөөд ресторанд хооллох, гэр бүлийн амралт зугаалга гэх мэт. Таны урам зориг юунд оршиж байгааг ойлгомоц та үүнийгээ цаасан дээр бичээд өдөр бүр нүдэнд харагдах газраа байршуулаарай. Ингэснээр таныг улам зоригжуулж ой тоонд хялбар хоногшино. Маш хялбар байгаа биз? Харж байна уу? Таны хийх ёстой зүйл бол ердөө л таны амьдралд юу чухал болохыг эргцүүлэх. Мөн яагаад та шинэ бизнестэй амжилттай байгаасай гэж хүсэж байгаагаа тодорхойлох юм. Орифлеймтэй түншлэгээр шийдсэн шалтгаан таныг урам зоригжуулсан зүйл юу байсан бэ? Миний үзэл бодол болон үнэт зүйлстэй нийцэх тийм л философитой том компанитай хамтрах боломжийг би эрэлхийлж байсан юм. Орифлейм өндөр үр дүнтэй дэвшилтэт технологитой арьс арчилгааны гоо сайхны бүтээгдэхүүндээ зөвхөн байгалийн гаралтай орсон найрлага ашигладаг бөгөөд тогтвортой хөгжил ба ёс зүйн зарчмыг чанлан баримталдаг. Урам зоригоо тодорхойлох нь яагаад хэрэгтэй байсан бэ? Би өөрийгөө амжилттайгаар мэдэрч хүүхдүүдтэйгээ илүү их цагийг өнгөрүүлэхийг хүсэх сацуу бусад хүмүүсийн мөрөөдлийг биелүүлэхэд туслах хүсэлтэй гэдгийг маань ухааруулсан. Орифлеймтай хамт юунд хүрэхийг хүсэж байгаагаа мэдэхийн тулд одоо урам зоригоо эргцүүлж тодорхойлох таны ээлж ирлээ. Таны хийх ёстой зүйлс нь танд урам зориг өгдөг зүйлээ сайт дээр, хувийн хуудас дээр эсвэл тэмдэглэлийн дэвтэр дээрээ бичээрэй. Өөрийнхөө урам зориг өгдөг зүйлээ спонсортойгоо хуваалцсан, спонсортойгоо хамтраад урам зориг өгдөг зүйлээ тодорхой зорилго болгон түүндээ хүрэх төлөвлөгөөгөө боловсруулаарай. Бүгдд нь амжилт хүсье.